Нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв үзүүлж байна. За вакцин гэдэг нь бол аливаа халтар төвчний яг үүсгэгчийн хоруу чанарыг нь байхгүй болгоод тэгээ бие организм дотор орсныхаа дараа тархлааны одоо эргэтэн өдөөгөөд тархлын эсүүдийг өдөөх ийм одоо бэлтгэлийг тийм физикийн гаргаж авсан бэлтгэлийг бол вакцин гэж нэрлэдэг. Ер нь бол вакцин олон төрөл байдаг. За энэ болохоор амьд байж болно, амьд цуглуулсан, эсвэл төхүүжүүлсэн эсвэл өөр хэмээ аргаар гаргаж авсан гэж олон юмтай. За амьд вакцин гэхээр яах вэ гэхээр зэрэг хүнд өвчин үүсгэгчийг одоо сулруулна. Өшөө бүр одоо бие организм дотор орохороо өвчин үүсэхгүй харин тархлаа үүсгэх юм хэлбэртэй. За өхүүлсэн вакцин гэдэг нь яах вэ гэхээр эхлээд вакцина нөгөө өвчин үүсгэгчийг өхүүлээд тэр нь зөвхөн хүчин тархлаа үүсгэх юм л одоо материалуудыг авч үлдээд хийсэн байна гэсэн үг. Тэгээд сүүлийн үед бол одоо рекомбинант вакцин зөвхөн одоо RNA дээнэгээр нь хийсэн вакцин тийм олон янзын вакцинуудыг бол орчин үеийн тандаагүй гаргаад одоо авсан. Ерөнхийдөө вакцин гэдэг нь яадаг вэ гэхээр зэрэг бие организм дотор орохоор хүний тархлааны систем бол тэр одоо орж ирсэн одоо бичил бит орж иж байгаа шүү дээ. Тэр бичил организмыг бол харийн бит гэж ойлгоод тэгээд тархлааны систем ажиллаад эсрэг бие ялгаруулна. Тэр өвчний эсрэг. За энэ эсрэг бие бол одоо тэр юуг залгих үйлдэл үзүүлээд өхүүлэх үйлдэл үзүүлдэг юм. Ингэснээрээ гаднаас одоо тухайн вакцин агуулгадж байгаа тэр өвчин үүсгэгч гаднаас орж ирсэн энэ тохиолдолд бол аль хэдийн санамж үүссэн байдаг учраас шууд одоо эсрэг бие үүсгээл устгана гэсэн үг. Нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв